Таны цээж хорсож, ам гашуу оргидог уу? Та сөөргөөтэй юу? Зөгийн жилийн сөөргөөн үед улаан хоолойн салстыг хамгаалах байгалийн шийдэл юм. Зөгийн жилийн улаан хоолойн салст бүрхүүлийг ходоодны болон цөсний хүчлээс хамгаалдаг. Зөгийн жилийн антиоксидант болон үрэвслийн эсрэг үйлчилгээтэй тул сөөргөөн үед салстыг нөхөн төлжүүлж үрэвслийг бууруулдаг. Судалгаагаар зөгийн желе хэрэглэсэн хүмүүсийн цээж хорсох, хоолой торох, ханиалгах зэрэг шинж тэмдэг мэдэгдэхүйц багасдаг болохыг нотолжээ. Улаан хоолойг хамгаалснаар хожим үүсэх хүндрэлүүдээс сэргийлэхэд тань туслана. Та өдөр бүр бага хэмжээгээр зөгийн желийн тосон хандыг хэрэглэвэл сөөргөөн зовиураа нам дагаад зогсохгүй дахин гэмтэхээс сэргийлж чадна.